Өдрийн мэнд, guys, day 151. За, одоо манай 3 дахь өдрийн сүүлийн 2 цаг маань түүх ордог байгаа. За, бид хоёр даалгавраа хараахан хийж амжаагүй байгаа тул багштай жоохон зэмлүүлж магадгүй. Тэгсэн орцгоо, юу болохыг юу ч гэсэн харцгаая. За. За, орцгоо. Манай ангид бол нэг 6 хүүхэд суудаг байгаа. Угаасаа 6 хүүхэд суудаг. Ингээд босгоч. За, манай багш орж ирээгүй байна. За, мандаа ганц хөрөх чанд. Наас уу. А, баярлалаа. Ийм болцсон юм уу? Үгүй, би тэр бөөнөр янз янз чихэр авна гэж. Баярлалаа. Аа, candy шаваад. Та зүг чанда. Рэлис сүүлийн 4 жил борил илүү саарх гэдэг. Горил хэдэрэг чи юу гэдэг вэ? Тэгээс жимс ногоо. Бид бүхэл бүрийн секторээс явахгүй. За, манай түүх маань сая ороод тарлаа, 2 цаг ороод тарсан байгаа. За, өнөөдөр чиний төлөвлөгөө юу байна? Өнөөдөр мань доош буужаад library орж хамаг хичээлүүд байна. Аха. Өшөө. Орой шиг бэлтгэл суучаад гүйл гэсэн бодлоо шүү дээ. За. Найз нь өнөөдөр тараа шууд гэртээ хараад даалгавраа хийж агаад орой бэлтгэлдээ ороод За. Яа. Бэлтгэл. Ер нь эхлэх чинь. А, за. Эхлэе гэж бодож байна. Хизээ эхлэхийг бас өөрийгөө хүлээгээ суугаад байлтан биш. Өнөөдөр эхлэе да. Одоо тэмцээн өдр шийдэл болсон. Тэмцээн орчих юм. Аа, тэмцээнд орно гэж бас бодохгүй байна. Яагаад? Шагаагаа нэг бүтээ идгээчэл бэлтгэл тэмцээндээ тогтмол явъя да. Хас. Өнөөдөр 100 day 151 анда харж байгаа хэлчих, нэг өөрийнхөө нэг хэлэх үгийг хэлчих. Код гэдэг. Нэг quote of the day. Нэг хаалга хаагдж байгаа, нөгөө хаалга нэг. Ээ. Гай. Гай. Найз нь түүхэн ангид уцаа үлдээчих. За, буцаа. Ямар тэнийг юм бэ? Айгүй. Гай. Юу Уучлаар. Уцнаа. Автаа. За, мөрөглөө quote of the day. Quote of the day гинэ. Аа. За, daily walk ер нь хийж байгаарай. Ай. Аа. Ганц дуу. Сургуультай шорт. Хийдэ бүла бис. Чи өглөө нэг суудлаа шорт байсан юм. Тэгсэн шүү. That's crazy. Мэн дарсан шүү. Үгүй, манай угаасаа л ингэж ирдэг шүү. Энэ энэ эндээ тэгээ очив. Гэрийнхээ хувцастай шууд шорт судалттайгаа бүр нэг ингэ ингээ ороод ирдэг шүү дээ. Фиштэй анда. За за. Окей, за, boys restroom-ын гадаа ирсэн байна. Тийм ээ? Найз нь бит сат яа. За, орцоо тэгвэл. Анча хаш яг. За, хааш ирсэн байна. Өсөө угаач уу? Яваач юм. Patch you basement гэдэг байгаа шүү дээ, тий? Батаж охтуудын хөрвжин залуу мөн биз дээ. Ай. Хаш. Одоо болцсон. Яагаад вэ? Охин хөхөө болсон. Юу хийж байгаа? Амьдралаа болж байгаа. Өөрийгөө хөгжүүлж байгаа. Дан өөрөө өөртөө л хичээж явах амьдрал болдог л. Тийм шүү дээ. Нэг бүсэн өдөр саяхан болсон. Peace. Peace гэсэн. Prayer үү. Буруу камеранд. За, окей, цаг 8 7 болсон байна. Тэгээ одоо өнөөдөр Бати маань хятадаас ирсэн байгаа. Тэр өнөөдөр 你好， гүйцгэнэ. 你好嘛？Тийм ээ. Шүшээ. Манийх нь энэ ийм байгаа байхгүй юу? Энийг л дээ. Ийм энэ бол ийм carbon fiber watch-тэй. Та хоёр ингээ пүүжээс болох хэрэгтэй. Энэ ингээд юу return on energy илүү бага энерги гэсэн байхгүй юу? Тэгээ илүү юм boost. Тэгэхээр бид нэг гүйлтэйгээ бүзэг тааруулж аваарай гэж одоо монголчуудын ард түмэндээ би бол хэлэхгүй. Хэлнэ. За, хэлнэ. 6 сарын 13 хичээл төгснө. Өнөөдөр бол 4 сарын 30. Сар 13 хоногийн дараа хичээл дуусна. Өнөөдөр бол миний 2 дахь гүйлт. Тэгээ 51. Пүү. Аа, нэг кэр. 151. Их гоё өдөр байна. Энэ ард ийшээ бол ингээд эц төгсгөлгүй урт замаар бид нар сая гүйж ирлээ. Одоо буцаад ийшээ гүү. Яармгийн эц хүртэл гүн. За, нэг одоо тиймэрхүү бодлоо. Одоо энэ бол дундах station. За, бид гурав бол сая гүйлтээ дуусгасан байгаа. Шууд явлаа. За, анаар хэлцээ. За, баа энэ. Гой гүйлээ. За, зандаа дараа боломжтой. За, бай. За, анар гэрлүү хайрлаа, хойлоо үлдлээ. Хойлол даарч чинь. Хойлол сая 535 км 28 минутанд гүйлээ. Pace муу баярлаа. Өнөөдөр ялч West Days орж ирсэн болохоор нэг амар муу гүйлээ та андаа. Үгүй, мен ч нөл pace гоё барьж ирсэн. За. Мен чи pace батны 5-ны доогоор барьсан чинь нэг төр цаана Тулж ч зураг авахгүй авцаа гараад чи яг цэнэг дууссан байж таараа. Аа, зөв зөв. Мэн бол ицсэн жоо даарлаа. Strava дээр одоо таалцаа маа оруулна. Тэгээ Strava дээр мэн чи нөгөө тэр group нийцсэн байсан харсан уу? Харсан. Triple lungs. Тэгээ triple lungs ороод байдаг. Day 151-ийг дуусгаарай. За мэн чи сүүлээ өглөө. За. Энэ түрээд За бай. за бай. А чи ингүүлэх гэсэн. Аа, за хэр. Мэн чи гарц өгөх гэсэн. За за, энэ түрээд day 150 дуусгая да. 152 дуусч байна. 151 энэ. 151 дуусч байна. Одоо зөвлөө гэдэг бат. Хамаагүй аа. Нэг үг байсан ч. Нэг хаалга нэгж яах, нөгөө хаалга хаагдана. Хаагдана. Өөч cut cut cut. Cut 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 cut. За. Cut cut.